Энэ болохоор манай хоол иддэг юу. За, энэ ширээнийхээ аюуг хулдаасыг сойлно, тэр ногоон хөшгийг сойлно. Энэ хоёр бол намрын хөшигнүүдээ сойлно. За, тэгэл хийх юм их байна, их байна. Энүүгээр одоо нөгөө манайх нэг цагаан сарын өмнө угаалга хийдэг шүү дээ. Тэр шиг л юм болдог юм л да энд. За, ингээд гадаа бол нэг иймэрхүү байдалтай байна. Битүү цастай. Манай цэцэрлэг тэгж харагдаж байна. За, одоо энэ хэсэг эд нар болохоор ингээд нэг зуны дээр өрнөд байгаа байхгүй юу? Тэгээ одоо өвлийнхээ шинэ жилийнхээ дэрнүүдээр одоо солих санаатай байна. Энд би нэг жоохон гитар сураад байгаа юм, бас жоохон ганц хоёр аккорд хийгээд, тэгээд ийм нэг юу авсан, хонины юу байгаа тавьсан байгаа. Энэ нөгөө ширээ юу чинь өвөл болохоор хүйтэн байт юм бэ. Хүйтэн байдаг байхгүй юу? Тэгээд нэг ийм тавьсан. Цагаанаа тавьд юм лүү гэсний юм харыг тавьсан. За, одоо ингээ гэрээ чимээ да. За, өчигдөр хийсэн ажлыг өглөө босоод харлаа. Яг бас мудаа бас гайгүй л бас гэхдээ жоохон гэрэл ихтэй л дээ. За, таван хошуу маань цэцэгнүүдээ цонх руу тавьсан. Зэ ингээд ингэж яваад төгөлдөр хуураа чимчлээ. Энд байгаа юмнуудаа чимчлээ. Ингээд за нэг хөлөө ороод тавьдаг ийм юмнууд бас нэг ганц нэг юм авъя гэж бодож байна. Хонины арьсаа энэ дээр тавьчлаа. Тэнд хар хонины арьсыг тавьчихсан. За, ерөнхийдөө ингээд шинэ жилдээ төгсөж байна. Цас арилчихсан байгаа шүү дээ. Нэг манай найз өгсөн гоё лаа байгаа энүүгээр чин. Så må vi begynne å se hvor er det problemene ligger. Men han er ansvarlig. Ja, jeg skal bygge opp inntil han, fordi at За, нэг юм уу тавьсан det байна. som er det største problemet her, er at det største За, гэрээ сайхан чимцэн байгаа. Одоо шинэ жил болоход нэг 7 хоног дотор өнөөдрөөс хүүхдүүд маань ирж байна. Энэ одоо бэлгнүүдээ баахан бэлэг байгаа. Энийг бооно гэж бодож байна. Энэ жилийн цонхоо ингэж чимлээ. За, энийг ингэж энэ хавьцаа нэг иймэрхүү болсон байгаа. За, тэгээд ингээд зочдоо хүлээж авахад бэлэн болсон байна. За, уламжлалаараа нөхөр тэнд байна. За, би энийг гахайх нь юуг хавиргыг ингээд хайх гэж байна. Тэгээд ус хийгээд одоо ингээд энийгээр бүтээгээд 45 минут болно. Ийм болсон. За, тэгээд ингээд жижиглээд хийлээ. За, ингээд он гарлаа. За, манай салхи. Цасан шуурга болж байна. За, ингээд шинэ жилийнхээ 3 сарын 1 гараад март ч боллоо. Одоо энэ шинэ жилийнхээ хөшигнүүдийг солиё гэж бодлоо. Бид нар чинь хөшгөө л сольж гангалдаг улс та гэрээ. Чи нэгэ солино. За, энэ шинэ жилийн улаан дэрнүүд энд ингээ байгаа. Энийг одоо солино. За, ингээд иймэрхүү боллоо. Юунуудаа солилцсон. Улаан дээр надад. За, ингээд нэг 3 сарын дараа дахиад солино доо юмнуудаа. Эндээ болохоор тэрүүнтэйгээ адилхан юм хөшиг хийгээд энд ч нэг юм хийгээд тавьчлаа. За, ширээнийхээ бүтээг ингээ сольчлоо ямар ч байсан. За, эндээ болохоор нэг ийм хөшиг хийсэн. За, энд ч буцаад энэ хөшгөө төр хийлээ. Энд ч нэг ийм ямар солилоо ямар ч байсан. За, энд нэг ийм хөшгөө хийлээ. Иймэрхүү зураг мурагтай.